Дайчин чанар тесвэрийн талбар байт харвааны 360 талбай нээлттэй ажиллагаа боллоо. Үндэсний цэцэрлэг төрөлтөнд байрлах 360 талбайд байт харвааны мэрэгжлийн тамирчид бэлтгэл сургуультай хийхээс гадна сонирхогчид ирж сум тавьж чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой юм а. Байт харваа манай улсад 1960 оноос хөгжиж эхэлсэн ч өнөө хүртэл зориултын талбайгүй байсан. За харин өнөөдөр олон улсын стандартад нийцсэн талбайтай болсноор тамирчид улам бүр амжилттай ахиулах боломжтой болж байгааг төслийн зохион байгуулагчид хэлж байсан юм. Өнгөрсөн хугацаанд байт харвааны төрөлд гаргасан тамирчдын амжилтыг дурдвал 1971 онд байт харвааны дэмбэрэл анхны дэлхийн аварга болж ирсэн 2008 оны Бээжингийн Паралимпиос байтны тамирчин Баатар Жив алтан медаль хүртэж Олимпийн аварга гэх эрхэм алдрыг эх орондоо авчирч байсан юм а. Байт харваа нь монголчуудын хувьд олон улсад амжилт үзүүлэх боломжтой спортын төрөл юм а. Гэрн байтын спортыг хөгжүүлэхэд 3 тулгуур байдаг. Эхний тулгуур нь бол стандарт байх ёстой. Бэлтгэлийн стандарт, одоо байр талбай стандарт гэх тийм ээ. За хоёрдугаарт нь бол санхүүжилт гэдэг. Санхүүжилт гэдэг нь бол одоо яг энэ зориултын стандарт талбаануудыг байгуулах. За гуравдугаарт нь бол тамирчдыг сонгоо авах, шалгаруулах тийм систем байх ёстой гэдэг. Тэгэхээр гурваас нь эхэлж ярих юм бол манай Монголын ер нь бол харваа гэдэг бол монгол хүн болгоны бас генийн мэдээллийн санд байж байгаа. Сум болгонд бол уран хай ч юм уу, брэд ч юм уу халах сурын харваагаар харуудаг хүмүүс байдаг. Энэ нь бол маш сайн харваач төрөх боломжтой. За хоёрдугаарт нь бол энэ одоо талбай асуудал байдаг, ном хэрэглэлийн асуудал байдаг. Энэ асуудал нь шийдэгдэж байна. А эхний асуудал бол яг тэр нөгөө софтвер гэж хэлдэг шээ тийм ээ. Одоо дүрм журм стандартын ажил байдаг. Түүнийг нь бол өдрө хийн. Тэгээ бид нар бол ямарсан 2024 оны олимпиад бол маш сохон байгуултагаар орох тийм зорилго тавьж байгаа. Тэгээ 24, 28, 32 гээд олимпиадууд бол тамирчид маань өмнө гаргаж ирсэн амжилттайсаа илүү амжилт гаргахын төлөө бол бид нар зорж байгаа. Манайх чинь нэг удирдлын чанартайгаар тэмцээн оролдоо явуулдаг учраас нөгөө нэг маш 4 цагийн удирдлалтад очих нь өвлийн цагт нэг гаднаа бэлтгэл хийх боломж байхгүйс. Энэ талон ашиглалтаас нь бол одоо энэ халаалттай энэ маань бол одоо өвлийн цагт бол бэлтгэл хийгээд холын зам бэлтгэлээ хангаад ямар нэгэн байдлаар бидний спортын амжилтад бол төлөвлөсөн нь гэж. Энэ чинь бол маш том бүтээн байгуулалт, маш том хөрөнгө оруулалт хийгдсэн. Маш их олон хүний гараар хатсан болохоор энэ бол мэдээж хүний цаад сэтгэл шингэсэн юм чинь болно л гэж бодож байна шүү дээ. Олон улсын стандартад нийцсэн байт харвааны талбай нь 360 градус төслийн хүрээнд хийгдэж байгаа төдийгүй төсөөс нэгч төрөг авалгүй олон мянган нэмжигчдийн дэмжлэг туслалцаагаар хийгдэж байгаа юм аа. 800 гаруй дэмжигчээс бэлэн болон бэлэн бусаар цугласан 300 сая орчим төгрөгийн санхүүжилттэйгээр байтын тамирчид өөрсдөө манлайлан уг бүтээн байгуулалтыг хийгээд байгаа юм. За мөн тус талбайд генсийн ном дорох хамгийн том буюу 27 хайрцаг 13 метр олимпийн цагираг босохоор төлөвлөжээ. Энэ нь монголчууд байтаас олимпийн аварга төрхийг бэлгэцэн болохыг төслийн өдөр төчөд хэлж ирсэн юм.